шинэ бичлэгтэй тавтай мэрэл 7 сарын эхлэлээр шинэ бичлэг эхлүүлэх гэж бодлоо. Тэгээд миний бас камер жоохон асуудалтай байж байгаа. Дөнгөө сая SD карт маань нэвтрээ, тэгээд сая SD карт дээр авч аваад бичлэгээ эхлүүлж байна. Холын үл юм чинь юм. Шин кофе шоп нэгцэн. Сайхан орж ирсэн айгүй. Гоё орчинтэй. Гол нь жоон жижиг юм бэлээ. Гадаан сухаар залхуур яахгүй тэгээд. Орчсон. Орж үзье. Юуник эспрессо мача гэдэг юм. Эспрессо мача. Энэ юуник арттай гэрэлтэй чухал. Арттай гэж хэлдэг юм уу? Заа, нэг юм уу таны багцлаа шүү. Ингээ дараа нь үзэхээр дараа нь байна. Атам гоё. Сайн кафе хийх энэ цацоо цаагаад тийм. Тэгээд юм өнтөр аим гоё байна нэг тийм дулаахан мөртлөө гоё сэрүүн салхитай жих гоё байна. Өтөр харин аим шиг юм үдцээхгүй юу? Тэгсэн чи би бүр ингээ унтаж унтаж чадахгүй би үр цайлгаад унтсан заяо. Оо юм гоцол. Ихтэйхэн хөвтийн өмсөд. Ихтэйхэн нүрний юм ин хэрэглэл зөксд юм даа. Тэт манай ихч дур гараа авц баг. Яасан бол яг ингэж эми зургийг дурж өгсөн зургийг ингээд үлгэсэн. Гөрхөн багт. Peanut butter and tatskaim. Энэ то панкейк гэхүү. Мэдгүй. Панкейк нэс нэмгэн панкейк гэж. Ингээд peanut butter түрхээл банан тавиад ингээд заяо. Ингээд уг нь бол баринэсэн бол ямаггүй явах. Ингээд mini breakfast. Одоо Subway орж үзэх чинь өнөөдөр Subway галерей дотор Subway нэгтсэн байлээ. Тэгээд одоо олон хүн байх юм бол одоо дараа нь орохоос хэд хүн байх юм бол тэт гайгүй байлгүй дэ гэж найдаж байна. Амар хүнтэй мэрэл амир хүнтэй. Эцэг чүн картаар гинэ. I have no card. Эм. Хүч чинь дараа л хийрээ да. Тэгээд
Өрөөс хэр уурсан ч аа гоё. Yo, that was crazy. Гэтэ би 4-тий 3-тий зүгээр л юуг нь ялааг нь боддогчгүйс байхгүй юу? Гэтэ яг үндэ. Хүлээлттэй биш ээ. Хүлээлттэйгүр байла. Амар гоё. Гэтэ энэ Prime Netflix-ийн дэлгэцэн бүр амар бүрхэгтэй яж хагаад ингээд нүуник 3D-ийнхэн хар шилийг нь зүчэнгүүд бүр бүрхэг болчихсон заяо. Тэгээд дээрээс нь кондишнер ажиллахгүй амар халуун байсан. Тэгэхээр Prime Netflix-д арваас дураа гэж мэгээд тэгтээ Despicable Me-ийн хувьд арваас юус? Аа тийш. Гоё байла. Одоо ч ихсэн амар гоё байна. Yeah, that's it. Today is pretty good. Happy, happy, happy. I'm just No! Playtime-ийг юм хэлээ. Яа, зүгээр.